За хай, зочин маань ирсэн. Тэгээ өнөөдрийн маань зочин манай жүжигчин Бямбах байгаа. Аа, биднээс би дэргэд ингэж орох юм ааш. Тэгтээ байна штэ. Энэ чиний яг одоо би сүүлийн үед заяа. Чиний хай манайхан сайн байцгаараа гэл яг чиний бичлэг гарч ирэхэд би шууд гүйлгэх болсон. Ямар муу юм үзэж Энэ угаасаа л юм идчихэж байгаа. Үзэж юм дард юм. Аа. Үгүй штэ. Ямар муухай. Дарч яах юм? Юу ч нэг нэг дэмждэг юм уу? Чи угаасаа хоол би чамайг өвгөний хэрэг дэмжин зэ. Хоолны юм яг нэг хоолны дэглэм мэглэмтэй байгаа үед чинь бүр нэг яг ингээл тэг чи яаж яхад амар тийм муухай юм яг муухай аппетиттэй иддэг юм биш тийм ингэж идмээр санагдтал. Та тэг ядч нэг юм дарчаа зүгээр ингээд Үгүй шууд зүгээр хаа гүнгэтэн. Аа яг л ороод ямар муухай юм. За хоёулаа хоол сайн байцгаана уу? За. Можохын намтай сайн сайхан. Можохын одоо энэ юу юм бэ? Юу гэдэг иддэг влог. Иддэг влогийг одоо үзэж байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ энэ хүн бол өөртөө бол хуушур хийсэн байна, зөөр хийсэн байна. Ахдаа бол бас яг ахынхаад яг идэх ёстой юм хийжээ, баярлалаа. Тэгээ болно шүү дээ. Би Болно. манай хүн хийсэн. Энэ амар тансаглал байхгүй яг Тийм үү? Ах нь яг би сая түрүү хэлсэн шүү дээ. 100 г тахианы цээж мах дээр 100 г зүгээр будаа тэгэл болоо. Сая тэгтээ цагаан сар тавьсан юм та. Цагаан сар хийсэн шүү дээ. Сайн хийсэн үү? 15 хоног идлээ. Хөөх. Та тэгвэл амар аппетит ч үтх гэсэн чинь угаасаа л юм идсэн гайгүй юм ч тийм. Үгүй гэхдээ ер нь бол 3 хоноо л ах юм даа. Амар шүү. Шарж болно үстэй. Болно хамаагүй. За одоо ингээ шууд идчих Чи ер нь идэх нь гол нь. Хоёулаа юу ч гэсэн жоохон идчихье. А юм ярьдгүй юм уу? Аа би сая зөндөө юм ярина гэж бодсон байж байгаа. За. За бас мм. Би нэг юм дандаа зүг. Мм гоё. Тэгэхээр уустай. Гоё дахиа. Орчин ахтай хэлээд өгөөрэй. Ах нь ерөөсөө ингээл усан дээр хийгээ шараал шараач гэжтэй тэгэл жигнэл идчихдэг шүү дээ ерөөсөө. Буцлагаал болгоод 5 сая идэж чинь тийм хоол. Яа. Нэм өөр гоё. Би ер нь өөр их тийм хоолнд муу хүн юм байна. Хийхэд үү идэхэд үү? Мм. Хийхэд. А цуйнг бол хийнэ. Өөр бусд хоол хийж чадахгүй. Тэгээ хүмүүсээр чи харахаар чи нөгөө нэг ингээл гоё гоё юм холиол гоё амттай болоо. Би бол Бичлэг үзээд хийхээр дээ. Хариулт нь тодорхой болчлоо. За авокадо. Аа. Би яаж ч сон мэдв амар. Худлаа яриад чи дээр чи идэлсэн мэт чи. Үгүй шүү дээ. Хэзээ. Хай сайн байцгаана уу дээр чи идэлсэн шүү дээ чи. Үгүй шүү дээ. Худлаа дээр яриад чи. Би цуйнг анх хэвчтэй л идсэн шүү дээ. За за би идсэн үү чи. А энэ нөгөө нэг тамшаалах юм нөгөө. Аа. Мм тийм үү. Мм. Аа ингэж яваа. Эхлээд бол үздэг юм байлаа. Я юу идэх нь үү, яах нь вэ, ийх нь үү гээл те. Үзэж байгаа л ингээл үлд. Гэтэ та угаас надад дургүй болсон хэлэхдээ. Уус чам руу залгахаа больчихсон байна. Юм юм ярингуут чи атаархаад байна гэж орж ирэн юм юм махаад тэгсэн биш үү гээд өмнө нь айгүй ингээд гоё ярилдаг Тэр чинь энэ одоо хэрүүлийн болоог болчих. Иддэг болоог биш, хэрүүлийн болоог болчих. Чи өөрөө буруу орж ирсэн байхгүй юу? Миний гар бүр. Яг хүн ингээд дараа бодож бодож байгаа заа нэг стори хийсэн байт юм бэ. Бодож бодож байгаад хийх үү, яах уу? Үгүй reel шүү дээ тэр чинь. Reel илүү хийх үү, яах уу, ийх үү гэ. Үгүй юу? Стори байхгүй. Сторин дээр чи өөрөө хий. Үгүй reel story хийсэн байсан та нөгөө нэг Тийм юуныхаа нөгөө сигарынхаа reel ийг хийсэн. А тийм, сигарын тийм. Тэгээ бодож байгаад хийсэн чинь чи эффект нь гараад иртээ гэж солиодог. Үгүй тэгээд надад би одоо юугээл эффект хэрэглээ байж байгаа уу? Нээрээ. Үгүй тэрний чинь утаа надад тэгж харагдсан юм чинь ингээ эффект нь орж гараад байгаа юм шиг. Тэрийг хэлсэн чинь надад уурлаж мөрлөө. Би тэгэл шууд уурласан шүү дээ. За солиороод чи би юу хийж идэв. За. Оо. Гайхалтай. Хөзөө хөөж ирсэн. Хөзөө хөөж ирсэн. Хөөж идэв шүү. Чи нааш нааш яагаад вэ? Цаашаа бай. Наа чин амар үнэртэй юм. Нээрээ. Ганц манц байхгүй. Амар гоё. Тэр нэр амар гоё юм чинь тийм надад чинь. Мм. Яг бас хажуудаас юм идэж байгаа болохоор би бас гайгүй байна. <laughs> Тэгээ хараа суух юм бол тэгэл. Мажуха муу муу ба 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 гэж. Тэр бүр би нэг эдэц хажууд нэг эрдэнэ шиш байсан дулаа. Эрдэнэ шишээ гоё. Мөлжөөд гэж. Мөлжөөд гэж. Үнэлж. Үнэлж гэдэг. Төмстэй. Энэ бууган. Яг төмстэй байхгүй. Төмстэй төмс болохгүй шүү дээ. Яа. Төмсөө чинь шарга биш чанахаар болоод байгаа юм шиг. Үгүй юу? Төмс болохгүй. Турж байгаа үед болохгүй. Ер нь би төмс би нэр идэг бас удаж байна. Аймар удаж байна. Дандаа л ер нь нэг юм ногоон л. Төмстэй сайхан шүү дээ. Одоо нэг гадны нөгөө нэг мукбан юм яриад байдаг нь зөв ч юм уу буруу ч юм уу та мэдэхгүй. Гадны нөгөө мукбанг дээр ингээл бүгдийг нь иддэг шүү дээ. Аймар их хоол. Чи одоо тэгж нэг идвэл яаж юм? Тэгвэл утгаа алдсан шүү дээ. Тэгвэл утгаа алдчих юм. Би ч бас нэг шууд мукбанг хийгээд байгаа юм байхгүй л дээ. Зүгээр л ингээд анх нэг хоол идэх бичлэг хийвэл яа юм дээ гэж хэлсэн чинь хүмүүс төрөл. Тэгээд тэргүүлэл хийж байгаа. Яг өөрөө бол бас мукбанг ASMR гэдэг нь бас ойлгоогүй л. Энэ шинэ оны салат ямар гоё юм бэ? Мм. Мм. Зөв юм. Зөв зөв үнэртэй л байна. Наа чи бол надад хэзээ ч юм санагдахгүй. Ингээд би ингээд төсөөлөлдөө ингээд цов хийж байгаа. Аймар хэрэгтэй. А ингэж барьж байна. Тэр нэр наа чи ямар гоё. Гоё харагдсан юм дээ. Хамгийн Төмстэй найзах бас гоё. Тэнд хориотой байхгүй хаа. Ямар ч ногоон могоон ялуудтай хамталж байхгүй ч. Болохгүй. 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 Хэцүү. Өнөөдөр аймар хэцүү юм. Аймар Ганцхан байгаа мэдч. Турхаа санаа нь энийг тогтмол барина гэж зүгээр аймар хэцүү хэрэгтэй. Би сая цагаан сараар идээд сая. 10 хил юм лээ. Пүүх хэл хамгийн дотор. За нэг үсрэл нэг 5 хоног дотор. Тэгвэл буцаагаад аймар хурдан юм Шууд нөгөө нэг хүний бие чинь нөгөө нэг организм чинь шууд нөгөө нэг гаднаас одоо ингээл гурил мурил одоо юу гэдэг ингээл нөгөө нэг юмнууд нь орж ирж нүүрс уснууд нь орж ирэнгүүт тэр хүнийг чинь нөгөө нэг шууд хуримтлуулаад авчт юм шиг байна. Тэгэл зүгээр яг өглөө болж ирэл ингээл харахад л ерөөс ингээл гэдэс ингээл яатсан. Шууд хөдөлсөн. Өөрт аймар мэдрэгдэж байгаа юм шиг. Тэгвэл таргалах нь бүр хурдан юм уу? Таргалах нь бүр аймар хурдан. Чи би хараа хамгийн бүр аймар юм ярьж өгөө. Би 85 дээр үлээ. 85 дээр очиод 45 хоног дэглэм бариад 85 дээр очиод 85 кг дээр нэг cheat day нэг юм хийт юм байна. Дуртай юм хийдэг нэг өдөр хийсэн байхгүй. Тэгээд өглөө нь босч ирээд яг ийм жижигхэн юм гурван хуушур юм хуушур гурван ширхэг идээ заяа. Тэгээд нэг аяг кола уугаад оройн нэг 7-гийн үед илүү дээ 6-гийн үед нөгөө нэг их дүүрийн хажуу талын момо штэ. Тийшээ орж шүл уугаад заяа. Гэтэ шүл уухдаа зүгээр үхрийн юутай зүгээр шүлнээс нь ууж байгаа. Махыг идэхгүйгээр ногоог нь хийж ингэж ногоогоор нь идчихээ. Тэгээд нөгөө нэг шарсан мантуу гэдэг үл молокотой мантуучлаа. Тэрнээс нь хоёр ширхгийг л идсэн заяа. Би бүр яг тооцоолоо заяа. За дараа нь бас тэ нэг эрсдэл үүсэх болов болчихвол бас лайч юм уу гэж бодоод тэгээд маргааш өглөө нь босч ирээд би жингээ үзсэн чинь би 89 очсон байсан. Пүү шууд дөрөв. Шууд дөрөв ил шөнийн дотор. Тэгэхээр угаасаа барих нь аймар хэцүү гэж үнэн байна. Барих нь аймар хэцүү. Ер нь Ер нь бол тогтмол энэ дэглэмээ ийм хоол байдаг мэдэх нь л аймар чухал байгаа байхгүй тийм. Аймар. Түүн тэгэхээр ерөөсөө зөвлөдгөө шүү дээ. Тэгээд ер нь дүүн яг ингээд яадгүй шүү дээ. Мм. Мэдвч гэдэг юм чи яад ингээд зөвтгөхөд уусаа зөвтгөх юм болоод хэвчээ. Аа энэ хань мах байгаа юм. Манай өмчөөс. Өнөөдөр чадварын шалгаж 3 хоол 2 салат хийдэг. Өглөөнөөс хойш тэгээд Ер нь хэд хэл юм бэ? Ер нь миний сонголт зөв байсан юм байна. Би ер нь алдаагүй юм байна. Нөө. За өндөг. Ямар Чи ийм яг органикоор аймар хүмүүс ингээд ногоон могоог харагдахаар нэг амтгүй харагдаад юм шиг. Гэхдээ яг энэнээс идэнгүүт хүмүүс аймар манай найзууд мэдэл одоо аймар дуртай ингэж идэх. Чи тэгэхдээ төмс хийсэн юм байна те. Би бүр төмс хийдэггүй шүү дээ. Тийм үү. Би бүр яг зүгээр гурил мах хоёроор юм шүү. Тэгэхээр аймар гоё амттай шүү надад. Аймар. Тэр наа чи. Тийм лувангийн салат хүмүүс надаас аймар их яаж хийдэг гэж асуудаг. Энэ бол үрээл зүгээр майонез залсан шүү дээ. Тэгээд болоо. Болоо шүү. Тэгээд аймар гоё амттай. Заримдаа зүгээр юм аймар органикоор аймар гоё байдаг шүү. Аа. Борисом. Одоо энэнийхээ нотлоо. Юм муухай юм юм органикаараа гоё юм. Аа тэгээд лайк. Тэр нэг ингэхгүй шүү. Сайхан бай шүү. Тэгээ хоёр бүх шиг. Чи тэгээ хогийн бохгүй ер нь. Чи өөрөө болдгоо шүү дээ ер нь. Дандаа оройд сад тавина. Хүмүүс өөс нэг хоолндоо сайн байгаарай. Би ер нь бол нэг хоол идээрээ мэдээрэй гэж ингэж уриалдаг. Би миний ганц уриалдаг юм нь өлгөний цайгаа заавал уугаарай. Нөө яг зөв. Дахиад хоёр дахь хавар хийсэн. Өглөөний цай. Орой ингээд тавьтны төлөө унтчих юм бол өглөө босоод цайг өлсөн. Тийм болохоор өглөөний цайг заавал уух зорилготой л орой оруулж байгаа. Түүнээс орой босоод ингээд заавал юм идэх гэсэн юм биш. Зүгээр нэг шөндөө нэг ходоод ажиллчих юм бол бас нэг өлссөн юм шингээдэг гэж би сонссон байхгүй. Ходоодоо жоохон өлсгөөд ажиллуулчих юм бол тийм болохоор л орой цацаад байгаа. Өглөөний хоол идээсэй гэсэн дээр. Гэхдээ өглөөний цай тэгээд идэх ёстой гэдээ бас хамаагүй бас юм идэж болохгүй л дээ. Тэр үнийг бас чи бас энэ үзэгчтэй дагагчтай. Биш орой аппетит хийх юм бол өглөө миний хард тэгж юм гэж бодож зүгээр өглөө юм идэх хүсэлтэй л сэрэх байхгүй. Үсэн юм дахан хамаагүй хийх юм. Ёстой гахаанахаа шиг идэж юм хүмүүс уурлах байд юм. Та гайгүй байна шүү. Чи гэхдээ энэ хуушур чинь бол аймар өндөртэй чинь. Би харин таны ер нь нэг бүр өндрийг гаргах хүлээж байгаа. Тэсгүй. Ганц бичээс. Gang bang баянаа шүү. За. Тэр үед чинь багын нас байхгүй. Тэгээ баянаа бамбар бид нар бамбар. Тэр бүр аймар яа гэдэг болоо гэж. Тийм. Тэгэл юм яриа л идэв. Би бас хамаагүй юм ярихаар бас юу яач юм бол гэж бодол шүү. Нөгөө нэг иддэг блогийг зүгээр юм talk болгочих. Үгүй энэ уг нь иддэг блог байсан ч одоо сүүлдээ харин жоохон ярьдаг болоод байна зүгээр. Ганцаараа бол ингээд юм яриад идэд болоод байгаа байхгүй тийм. Гоё юм гоё. За энэ юм байна гэдэг. Хүнтэй суучгаар чинь бас тэг яаж ойр тааралтай хүч. Нүүр махтай. Харин тийм. Би нэг удаа л бямбахыг дийлж байгаа мэт байна. Дийл. Муухай юм бэ. Түн ам хэл юу гэдэг бүх юм дийлэхгүй шүү дээ аймар. Бямбах аймар. Идэх гоё. Идэх гоё гоё. Нэг гоё юм. Аймар идчихэл ингээд зурагт үзээ хэвтэх бас аймар гоё байдаг те. Тэ. Тамхи татдаг байхад аймар идчихээ тамхи татах аймар гоё байсан. Мэдэхгүй надад л яг ингээл эзний хар дээр зүгээр шууд ингээл хэвтэх л аймар гоё байдаг. Тэгэл ер нь тэрнээс л болж би таргалсан байх магадлалтай. Аа. Угаасаа дийлэх хүмүүс олчлоо шүү дээ өөрийнхөө таргалалтын нууцыг. Дийлэх хүмүүс чинь гэхдээ юу яадаг? Эзний дээр хэвтэхээр чинь таргалдаггүй. Тий. Ходоод нь сундаг. Ходоод нь сунчихад дараагийнхаа эдэлтэн дээр их иддэг. Бод гэж би сонссон гэхдээ батал биш. Чи юуных их юм сонссон юм биш үү? Аа. Бүгдийг сайн мэдэхгүй ч гэсэн наанд захтай л наан захтай тийм хүнтэй нэг юм ярихад тийм л баймаар байдаг ч надад гэхдээ нэг аймар бүгдийг гүн мэдээд байх аймар дургуун. Тэгэхгүй болохоор чинь хүн юм яриулахгүй. Тэр чинь тэгдэж шүү дээ гэдэг. Бас тийм аймар эвгүй байдаг болохоор юм аймар бүтэн мэдэж сурах юм уу. Тийм. Тэгэл яг юм. Та тэгэхдээ мундаг байна уу? Аа мундаг мундаг. Би мундаг мундаг. Ой, тэгэхдээ бас нэг юм байт юм. Хүн одоо энэ инээд байна штэ. Инээд гэдэг зүйл чинь нэг юм бас нэг юм энергиэр бас ингэж гардаг зүйл юм байна заяа. За. Би турснаас хойш инээж чадахаа байцаа. Юу гэсэн үг? Энергигүй болоод байна. Энергигүй болчихсон л байхгүй. За. Одоо сая бол ингээд жишээл яаж байхад тэгэл болоо. Тэгэл тэгэл болоо. А нөгөө хуучин чинь бол бүр нөгөө нэг бүр аваад өөр аваад тэн дээрээсээ өөрийгөө бас аваад аа гэдэг ингэдгээс одоо турснаас хойш ерөөсөө хүн амьтантай нэг юм яриад инээж минэх. Тэгээ угаасаа гаргachгүй лээ. Гаргachгүй юм байдаг бас. Наа чи нэг тэр би. Сони маань би бүр гайхаад миний инээд хайчиж. Байхгүй. Наа тийм бол аймар сонин юм байна те. Инээхээр бас аймар энерги ядарч ийн гэсэн үг шүү дээ. Ер нь ингээд юу л юм биш байл шүү дээ. Хүний ингээд нөгөө нэг юм одоо ингээд нүд хүртэл ингээд завжиж байгаа чинь нөгөө нэг одоо энерги зарцуулж идэв гинэ. Жижиг одоо эднэр чинь тэр нөгөө нэг бид нар судалгаа унш хальт малтхан яхад бол дасгал хөдөлгөөн ер нь бол гэхдээ юу бол яахын хувьд яана? Нөхөх хувьд нөхөн биш, дасгал хөдөлгөөн бол энерги зарцуулахын хувьд зарцуулна. А тэрнээсээ гадна тэр чинь бол нэг үсрээл нэг 10 20%-ийг бол зарцуулж байгаа байхгүй. Одоо өдөрт нэг хүн ингээд 100% энерги зарцуулах хэрэгтэй бол тэр чинь бол нэг юм 10% нь 10 20% зарцуулдаг юм лээ. Яг одоо нөгөө нэг үлдэгдэл хувь чи одоо энэ нүдээ аних тэгээ энэ гар мараа хөдөлгөх эдэр мэдэр чинь л ер нь бүгдийг яах. Тэгээ наадахаа яаж буцааж олох юм? Аа хэн мэдчихэд энэ тэрийг энэ тэрийг уншаагүй. Тэр нь байгаагүй шүү. Миний уншсан дээр алдхан зайсан. Турснаас хойш уран бүтээл. Юм дараагүй. Тэр нэг social web драмд байсан. Аа тийм social web драма хийж. Нэг тийм сонирхож үзлээ, хийж үзлээ. Тэр чинь бид айгүй хөөрхөн болсон юм чинь. Би бүгдийг нь үздэг байсан. Үзсэн үү? Үзсэн. Би таныг бодвол лайк майк дараад share мэр хийж Аа хийсэн юм уу? Хийж үзсэн. Тэрийг ч харахгүй байж байгаа судлаа гэж бодохгүй шүү дээ. Та тэгээ яг турчаад юм юмд орох юм уу зорилго чинь юм яг ч турж байгаа. Зүгээр л эрүүл байх. Зүгээр эрүүл байх. Цаашдаа ер нь ингээл тунхагаараа л байх юм. Нэг ч таргалахгүй юм. Яг хөө тэгэл боломж бололцоо нь байвал тэгэл таргалахад угсаа таргалах амархан шүү дээ. Хан 7 хоног идэл хэвтэхэд л бан. Зүгээр л эрүүл байх гэж ер нь юм юмд орох гэж биш юм шүү дээ. Би одоо энэ энэний ард нөгөө Монгол тулгатны 100 эрхмийн ая өгчөрөө зөө. дан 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 дан. Би ер нь багасаа ийм тарган байсан. Аа одоо би миний хүүхэд багын зургийг энэ дээр аваад тавьчаарай. Facebook дээр байгаа. Тэгээд багадаа л ер нь нэг тийм тарган хүүхэд байлаа. За тэг үргэлжлээл. Шууд тэгэл. Тэгээд ер нь нэг турж үзье бас нэг өөрийгөө бас нэг өөрөөр харж үзье гэж бодоод тэгээд ер нь фитнесээр хичээлж эхэлсэн дээ. Би ер нь багасаа ийм тарган байсан. Тэгээд ер нь нэг турж үзье бас нэг өөрийгөө бас нэг өөрөөр харж үзье гэж бодоод тэгээд энэ дээр л яг оргил аян үг шүү. Дараа. Турзан чинь сормуус мормуус хөмсөг хөмсөг аймар тодорч штэ. Давхраа махраа ч бүр би бүр хажуу талаас чараад юу вэ гэж ийм байдал гэж. Ахын сормуус хийлгэсэн шүү. Булган сормуус шүү. Ээжийнхээ булган шүбнээс аваа хийлгэсэн сормуус. Ээжийнхээ булган шүбнээс үсийг авч байгаад хийлгэсэн юм. Гэхдээ хүмүүс чинь жоохон тарган ч дуртай байна уу юу? Цувчлаж хараад байхад. Надад ч гэсэн нэг санагдсан шүү. Гэхдээ та тэгэхдээ яг одоо байгаа дээр ингээд огтч одоо л ингээд эвтэйхэн харж байгаа байхгүй юу? Гоё турсан гоё болж байна. Тэр яг цагаан сарын өмнө нөгөө нээлт мээлтэн дээр уулзахад бас л аймар шүгүрч анхны гэхдээ анхны харалт анхны харалт аймар эвгүй байсан. Хүн болгоны анхны харалт. Харин тийм. Одоо ингээд нэг хэд уулзаад ирэхэд дасч байна л та. Дасдгийг харагдаад нь эсвэл жоохон нэмсэн яг болоод байна уу? Одоо сая би 80 буцаа 85 болцсон. Энэ ингээд 80 80 болоод зогсож болдгоо юм уу? Болтон байна. Тийм үү? Нэг бодсон. Нэг зорилгоцсон гоё гоё нэг хүний нэг бие харчихсан байхгүй би. Нэг гадны нэг хүний биеийг би ингээ олон харчихсан байхгүй. Тэгээд яг тэр хүнийг скриншот хийж аваад утсан дээр багш руугаа явуулсан. За яг л ийм болъё гэж. За окей хоёулаа гоё хичээе гээд. Тэгвэл одоо тэгэл цаашдаа ер нь бол тэгэл байнгын хариуцлага. Байнгын хариуцлага. Одоо нөгөө аймар тууштай юм байна те та тэгэхээр гашуун нисэн юм анхны. Болохгүй бас. Болохгүй шүү дээ. Сардаа нэг мэгч байхгүй. Болохгүй шүү дээ. Оо бүр. Наа чинь тэгвэл аймар хэмнэлтэй юм шүү. Шинэ жилээр би гурван. Сая тэр нөгөө нэг зүрхний саран дээр чинь би тэр өдөр аймар сонин. Ганц өдөр татсан байсан уу? Оо татсан байсан, татсан болгүй тий. Намайг явахад л чи эрт яваад өгдөө нэрээ. Тэгээ би ч эрт яваад гэсэн. Ах нь ингэсэн шүү дээ. Намайг явахад л ингэжсэн чинь тий. Тэгээ болгоомжтой өөрийгөө тэгээ туулцсан шүү дээ. Гэтэ хараа тэр өдөр чи би зүг зүгээр яваад байгаа. За. За. Хүн юм чинь нэг тий. Хүн юм. Тэгээд чинь ерөөсөө ингээд одоо нөр хүн ингээд уунгууд бол ингээд яангуут чинь бол ингээд миллиметр одоо юу гэдэг нь юу юугаар ингэж юунууд орж ирдэг штэ, согтолцын зэрэг орж ирдэг штэ. Миний согтолцын зэрэг тэгж орж ирээгүй зөө. Зүгээр л байгаа л байсан. Байсан. Байж байгаад ингээ ороод шууд тол нэг зэрэг гэртээ зэрдээ. Явжтай хаг. Тэгээ би бүр айгаад яг хүрээ за баларсан. Яатсан бол хийцэн бол. Ашгүй харин манай орчуулагч агийг өрөөч өгсөн байлээ. Йоо, бүр тэгээд өгүүлтлээ. Бүр ямар ч кадр байхгүй. Чи хасж байгаа ер нь энэ фитнесээр хичээллэдэг хүмүүс бол нэг тийм юм яагаад юм. За миний хэд энэ одоо идэлтийнх нь юуг нь чи бүр ярианы эдгээ ярина шүү дээ. Болчихлоо шүү бүр можуух ток шоу. Аа яа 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 яа. Эд мэд. Өмнө тэгээ та гайгүй бас даачдаг байсан уу? Чи иш мэдчих шээ. 45 хоног чи надтай хамт нэг Би болонд кино натурд гараад байрлаад би баг миний хажуугаар унтдаг байсан байхгүй. Би тэгээд ингээд оройтонгууд нь ингээд ор мор чинь айгүй хөөрхөн. Өглөө шөнө орж ирээд унтчихдаг. Өглөө хажуу зэрнэ. Шөнө яагаад ч юм байдаггүй тий. Хажигдаг ч байсан мэдэхгүй. Би ч бас аваа оройтож унтчаас нэг мэг хоёр мөр хүргээд тэгэхэд л байхгүй. Тэр чинь нөгөө нэг тэнэ ороод нөгөө нэг Тэгээ өглөө зэрэнгүүт ингээд хажуу. Манайхан гоё наастар оруулъя гэж. Сүүлдээ тэгээ бүр өглөө ч байхгүй. Өө тэр чинь Тэ? Арай ч бас өглөө бас байсан. Байхгүй. Хажуу Тэгээ би бүр гэр орон дээр жодохгүй хажууд. Тэгсэн чинь та Адам ахын нөгөө нэг Аа чиргүүл чиргүүл. За гоё энэ одоо ч гоё дорвитойгон шиг гэдэг. Дорвитойгон. Юу шалаад тий. Аймар гоё юм байна. Хүнтэй тэгэхээр бүр ингээ ихэд идэв юм. Тэг баг. Чи ганцаараа юм яриад тэгэхээр чинь бас юм орохгүй л та хэцүү. Би зарим. Би ганцаараа юм идэхэд надад хоолны порц хамаагүй. Хичнээн их юм байсан ч идэж чадна. За. Минутаар иддэг юм. Би 10 минут аймар. Тэгээд 10 минутаас хойш бол завсарч байгаа юм шиг. Явахгүй тийм. Тэр 10 минутанд юу вэ бүгд юм. Ямар хүмүүс ихэдэд идэх би тэр бичлэгэн дээрхээс ихэд тэр чинь бичлэгээ дуусчаад идсэн. Яа 10 минут аймар. Тэр чинь буруу юм байна. Би гэхдээ бас заримдаа ингэж чиний бичлэг үздэг юм гайхаж. Энэ ингээд одоо чи бол ганцаар хоол нэг хэсэг бол идсэн шүү дээ. Энэ одоо уйддаггүй юм байх. Би одоо энэ гэр мөртөө ганцаар ингээ хоол идэхээр заавал эсвэл нэг юм утсан дээрээ нөгөө нэг Хөөе тэр чинь донтолт юм үгүй донтолттой биш ээ. Үгүй донтолт хүн ингээд заавал хүнтэй ингээд хамт байх ингээд утсаа үзэх чинь донтолт юм байна. А тийм үү. Тийм. Одоо энэ хоол моол ч юм бол ингээд гэрүүдэрээ сууж байхдаа хүртэл ингээд нэг утас муц үзэхгүй гоё хоол идэж шүү дээ. Тэнгүү тийм хүмүүс чинь гэртээ ингээд хоол идчихсэн чинь Үгүй гэрийнхэнтэйгээ бол сууж байгаа зүгээр идэн шүү дээ. Ер нь гэхдээ донтолт тэгээд донтчихдог гэдэг Одоо би донтолттой гэсэн юм утасны. Яг хүүрээ. Эсвэл ингээд нэг утас биш юм аа гэхэд заавал ингээд нэг юм унших гэж байдаг. Тийм нэг. Тэгээ бас би ном ганцаардлын нэг юм юм аа да. Би бас хоолоо идэн ингээд том уншдаг шүү дээ. Үгүй ганцаардсан гэсэн минийх чинь дугаар. Энэ чи хуушураа ид чи зүгээр дугуй хуушураа ид. Энэ миний талаар бол нэг Би тэрийг ярихгүй тэгж ярихгүй. Хуушураа за бүгдрээ гоё хоолоо үргэлжлүүлээд идэлцгээе. Одоо манай өнөөдөр можуух маань бол одоо нөхрийн махтай миний хуушур, а миний хуушур гэдэг. Ми то патата хуушур хийсэн байна. За. Тэр юу лээ? Ууч Модны салат хийсэн байна. Бид нар өмнө юм асуумаар Дугаа байна. За тэгээд энэ ч гоё ингээд ундаа байна. За надад зориул шинэ ногооны салат, гоё тахианы цээж мах гайхалтай. Одоо бараг идээд дуусч юм уу да. Чи надад ид зүгээр ид. Битгий өөр юм битгий одоо хоёулаа гоё яг гоё иддэг юм уу. Мм гоё юм байна. Мм. Амар гоё юм. Үнэхээр гоё. Боломжтой. Баярлалаа. Дэглэмтэй ахыгаа бас урьж бас влогтоо оруулж бас яг хоол идэх цагаар маань ингэж хоол байсан. Баярлалаа. Хүний сэтгэл гэдэг чинь. Энэ дээр бавуугийн лавсрангүй нөгөө юуг тавиад гараа надад. Хүний сэтгэл гэдэг чинь хэцүү нөгөө нэг бэлэг яадаг лөө те. Тэ. Дараа нүрэнд орчих. Бичлэг байдаг ш. Тэр үнийг тавьчаарай мэдүү. Би ч монтаж хийж хэлээд байгаа шүү. Хүнээс их сэтгэл авах хэцүү. Хүнээс их дараа нь өгч хийхгүй. Хүнээс их сэтгэл авах хэцүү. Дараа нь өгч хийхгүй. Айгүй бол би Номиогийн Фави нэг кинонд тоглох үед те. Ахаа нэг дөр аа за ахаа нэг төлбөрийг ахаа дээр хоолоор хийцэн штэ. Муухай. Нөгөө гэгээ юу? Гэгээ дээр чи намаа над руу ирлээ. Тэ? Огт над руу юм бичиж байгаагүй. За. Огт миний зурган дээр зүрх дарж байгаагүй. Зүгээр л Facebook дээр бид хоёр найзууд байсан. За, ичгүй ч яг. За зүгээр яг нэг яг суурьт ордог тэр жилийнх нь манай анги охин нэг бэлдэж мэлдэж яадаг лөө нэг. Тэгээ нэг бэлтгэлийнхэн тэр нөгөө тэр суурийн дээр ингэж маазарч явж байгаа нэг номын ингээ хараад өнгөрч байсан мэдэхгүй том хоёр жижиг 2 2 8 2 юм. Тэгсэн. Тэр өдрөөс хойш нэг ч холбоогүй. Нэг ч холбоогүй. Огт юм байхгүй тий. 14 7 оноос хойш тий. Сууйс мууйстэйгүүр нэг хаяа нөгөө нэг тэмцээн уралдаан болонгуут нөгөө үеийн үеийнх нараа очиж шүү дээ. Тэгэхээр зүгээр ингээ явж ирсэн нэг. Ямар ч тийм харилцаа connection байхгүй нэг тийм хүүхэд нэг гэнэт өглөө сайн байхаа гэж ороод ирлээ. Сайн сайн уу гэл тэгсэн чинь юу байна хаа ажил төрөл нь сайн уу гэл айгүй тийм алсуураа тойроо юм асуудал эхэллээ шүү. Тэгээд би ойлгочихж байгаа юм чинь. За энэ яасан юм бол та. За юу юм бэ? Яасан зүгээр хэл гэсэн чинь. Ахаа ингээд нэг юм манайх нэг юм хийж байгаа маа. Тэгээд нэг тэрэлжид нэг зураг авах юм аа. Ингэж ингэм юм ингэм. Тэгээ үед чи нөгөө нэг яг аудын цэцэрлэг дээр байхгүй юу? Нөгөө нэг буйнаа бид чинь нөгөө нэг нийлж аудын цэцэрлэг хийсэн чинь. Тэгээ аудын цэцэрлэг дээр чинь нөгөө нэг яг бас яг юм хүнд юм цагаар тулахад хүн олддоггүй юм билээ. Нэг хүн ч болтугай ингээ танихгүй нэг хүн ч болтугай share хийгээсэй гэж боддог юм билээ хүн. Тэгээд яг бид хэд чи өөрсдөө нөгөө нэг яг тэр өмнөх нь бас яг нөгөө нэг юм хийгээд нөгөө нэг одоо хэнийг оруулах энэ үү яах вэ? Тэр ахыгаа гуйвал яах вэ? Ийх үү гээд ингэжээс хүмүүс чи юм гутан за окей ах нь яагаад вэ юм мэдэхгүй юм юу яаж юм гээд. Тэгээд орсон байт юм аа. Тэрнээс хойш гайгүй харилцаа. Тэгээд тэрнээс хойш гайгүй нэг юм бас нэг юм хараа бас нэг нэгнийхээ зурган дээр нэг зүрх дараасан. Нэг тийм сайн уу. Тэгээ би яаж бас нэг нөхөртэй бас най юу болчих юм ах дүү бас болчих юм яг хоёулаа тэр дээр хэлсэн юм шүү. Тийм шүү дээ. Анх үгүй тэр дээр анх би нэг гарсан юм. Харсан. Тэр нөгөө нэг юун дээр ирсэн байхгүй юу? Хэрмэл жүжигч дээр хэн хоёр та хоёр ирдэг. Тийм нөө тийм тийм. Тийм. Тэгээд инээ тэр мэрэ гэж. Тийм тэгэж харчаа тэгээд чонжин ч маа аав. Чонжин дээр ч очиж тэгээ яг танилцаад тэгээд шууд бүтэн дээрээ болгоо явсан тийм. Тийм. Тэгээд ах дүү болоод нөхрийг нь 45 хоног өөртөлж одоо өөртөлж Хүлээл гэж хонсон. Хүлээл гэж хонсон. Би нэг эхнэр юм шиг яга ирж чадахгүй байна гэж бараг залгаж болгож арай хоёр хэзээ ирэх юм гэж. Тэгээ чиний кофе бол класс шүү дээ. Тэ зураг авалтан дээр ингээл нугдаагаа ингээл унаал байж хахад л хөөе яах юм бэ? Окей сэргэлт аваа. Амар амар шүү. Нэг хинхээ ингээд зураг аваа явсан чи мож ухаа гэсэн чаас гэсэн. Одоо наадахаа болоо нэг кофе чад. Одоо наадахаа болоо нэг кофе Одоо нэг наадахаа болж. Тэнд чи нэг кофе чад. Тэгээд би түрүүний асуултнаас за. Боловсруулах асуудал би тэгж их юм ярихгүй. Юу хойшоо их юм ярихгүй, зүгээр нэг л асууя. Миний ах яг хамгийн сүүлд хэзээ хүнтэй үерхсэн? Бусд нь надад нэг сонин биш вэ? Тэрийг л надад өдөр хэлээд байгаа чи. Аймар муухай байна. Би хүнтэй үерхэж үзээгүй шүү. Үнэн. Үнэхээр хичээжтэй. Үнэн юм аа. Нэрээ. Юу ч юм тийм гэж байд. Тийм шүү дээ. Би өөрөө аймар муухай юу байхгүй байхгүй. Чи угаасаа мэдсэн шүү дээ, муухай юм. Юмыг голдог тэгээд. Үгүй, тийм байна гэхэд ядаж нэг экс байх хэрэгтэй. Ядар байгаа. Миний 10 жилийн анхны үе охин байгаа. 10 жил. Тэр үнэн. Тэгээ нэгээр ярих зөв энийг бадаачлаарай. Энэ асуудалд орохгүй шүү дээ. Энэ ч л орно шүү дээ. Нөгөө үд чи үзвэл гомдох байт юм. Угаасаа үзвэл үзээд чи үзвэл гээд байгаад байгаа. Угаасаа үзээд чи ойлгохтой юм байхгүй юм чиг шиг. Миний ингэсэн юм айд юм аа. За би чамд хайрын эпизодоо ярьж өгье л дээ. Бэ. Яг 10 жилээ төгсдөг үедээ тэр үе чинь анхны 11 нэгдүгээр төгсөлт гэж явдаг лөө. Муухай эртний хүн болох гэж. Маа тэр үед нэг манай ах эгч нар тэгж ярьдаг байсан юм. Тэгээ би тэр үед нь төгссөн юм шиг. Тийм аа, би сүүлийн 11 шүү. 11 11-ээр төгсдөг байсан шүү дээ. Тэгээд тэгж байхад би нэг доод талын курсын нэгэн А үсгээр эхэлсэн нэг охинтой үерхсэн байдаг байхгүй. За, оюутан болооч тийм. Би оюутан болж байгаа. За, харин. Би оюутан болгож байгаа. Яг 10 жилдээ л байхгүй. Тэгээд үерхэд тэр үерхэл бол их гоё байсан. Аа, маш гоё байсан үерхэл. Айгуу тийм нөгөө нэг гоё юм цагаахан үерхэл байсан шүү дээ. Ёстой л нөгөө нэг гарнаас нь бариахад л сандардаг тийм үерхэл байсан. Яа, энийг өөр хүмүүс үзэж бий. Энэ хамаагүй юм ярьж болж болооч хүмүүс бас үзчихэд юм бямбач юм бэлэр юм. Тэгээд оюутан болоод нөгөө нэг СУИС-ийн хичээл ном чинь бүр аймар штэ. Өдөр шөнөгүй ш бараг. Тэгэл өглөө 8 цагт ороод утсаа цүнх рүүгээ хийсэн бол орой 9 цагт л утсаа гаргаж ирээл тэр оронд чи утсаа ч үзэх завгүй л тэгэл нэг өдөр нэг гарч ирж нэг хоол идвэл идэнэ, идэхгүй бол тэгэл буцаал ороод тэгэл байд ингээл яаш. Тэр үед чи ямар юм одоо юм сошиал юм байсан юм шиг тэгэл мессеж л бичиж тийм юм дугаар нэг 31 юу ч лээ нөгөө шөнөжингөө бичих дата юу мессеж гэдэг одоогор бол дата л юм да. Тэгээд тэр охинтойгоо би нэг жил үерхэд тэгээд салсан байхгүй. Яалчгүй нөгөө одоо та бол хэтэрхий тоогоогүй шүү дээ. Бас. Ер нь бол бичдэггүй гэхээр чи юм амар тоогоогүй байхгүй харин тийм. Амжихгүй заяа. Тэгэл оройн ирээл юу хийж юм ээж нэг гэрлүү харих замд ингэж ингэж одоо ингэж тэгж ингэж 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 тэгэл ерөнхийдөө нэг юм алсуураа ерөөсөө ингээд харилцаа хөндийсөр салсан байдаг байхгүй. Гэхдээ ямар бас тань сэтгэлтэй охин юм шиг. Жил бас тэрэж байсан. Бид хоёр бол ингээ би ч өөрөө байсан. Яг үнэн хэлэхэд. Тэгэл үнэхээр тэр хүн чинь араа нэг сэтгэл зүйн хувьд бас нөгөө нэг юм болчих байхгүй. Одоо тэр чинь сургуулаа төгсөж байгаа. Би оюутан болоо сургуулаа орчлоо шүү дээ. Хэрвээ надаас бас үүдэлтэйгэр тэр хүний нөгөө сэтгэл зүй одоо тэр тухайн үед нэг ийм дэгэн догонд асуудалд ороо хичээл номоо салгардуулаад нөгөө хүссэн сургууль мэргэжилдээ орч чадахгүй байвал бас яг бид тэр чинь тэр үед чинь тэгэл зөндөөл юм ярилцсан шүү дээ. Тэ ийм мэргэжилтэй болно ингэн тэг нь хоёлаа ингэн ингэ гэл нэг хүүхдийн л гоё юм ярьдаг байсан байхгүй. Тэгэл ер нь за окей ер нь л болохгүй юм байна. Гэл. Тэгээд лас салсан байх. За үүнээс хойш түүнээс цааш тэгэл яг хүн амьтантай харьцсан шүү дээ мэдээж те. Тэгэхдээ яг тэр үерхлийн нөгөө нэг тэр өгсөн мэдрэмжийг дахиж яахгүй. Аваагүй байхгүй. Тэгээд ер нь ингээд явсан. Одоо сүүлдээ бараг нөгөөх чинь зүгээр юм нөгөө яг үнэндээ юм ганц ядрын ядар руугаа очиод байгаа байхгүй. Тасааш. Тасаа шатсан тий. Тэгээ ядардаа тасаа шат. Тэгээ одоо тэгээ хүн амьтан одоо энэ ядрыг дийлэх хүн байхгүй. Тийм байхгүй. Тэгээ хүн амьтан харьцан. За чи л намайг найруул найруул шүү. Би чамайг найрахгүй шүү. Бүр тэрэн дээр очисон. Тэгээ ингээд бодоод байхад шүү дээ. Хүн тэр бодоод байхад. За одоо энэ дээр ямар ая тавих вэ? Нөгөө аяа тавих уу? Дараа Монгол тулгатны 100 эрхэм аа. Энэ би нөгөө яг нөгөө нэг амсалмаагүй нөгөө нэг орсон тэр хэсгийн нэг юм тавьчмаар байна. Ар даараас нь эсвэл нөгөө юу шүү дээ нөгөө одоо нөгөө reel болж яваад байгаа. Тэр аян дээр л юм яривал үнэн юм шиг. Тэр аян дээр л үнэн юм шиг. Тэгтээ одоо ингээд яахад байна шүү дээ. Тэр мэдрэмжийг л хайгаад байт юм байна. Мэдрэмжийг. Нэ? Тэр нэг гоё юм доо гэвэл одоо яг үнэндээ ингээд явхад чинь за ингээд юм 9 журийн юм үзэж шүү дээ. Шүү дээ. Одоо үстэй нөгөө нэг юм хүрийн юу гошнохол долоос гэдэг шиг дээ. Амьдралд бол үзэх юм аа ингээд шатраатаар үзэл явж шүү дээ. Тэнгуү тэр дунд чинь бас нөгөө нэг юм бай охинтой ч бас учирч үзэндээ тэгээ бүр юм садистай ч учирч гэдэг шиг аль шиг бүр юм номоотой ч ингэж харьцаж үзнэ гэдэг ч юм уу те. 9 журийн юм хүмүүстэй ингээд connection үүсгэж харилцаа зөвхөн харьцааны харилцаа шүү. Тэрнээс өөр юм байхгүй шүү. Тийм бодохгүй те байгаагаа бодохгүй те би айгүй тийм цэвэрш нямбай хүн шүү. Аяа солиод. Энэ аяаг нь солиороо энэ тавиараа. Тэгээ ингэн тэр мэдрэмжээ хайгаад тийм. Тэгээ сүүлд тэр мэдрэмж чинь орж ирээд. За. Яагаад тэр бухтад байж байгаа чинь би. Маш миний зургийг яах юм бол би нэг хот руу явчаад ирмээр байна гэдэг чинь. Тэр чинь ингэсэн байхгүй. Ингээд яг бид хоёр бол нэг бол нэг 2 жилийн өмнөөс мэддэг байсан л даа. Тэгээ ингээд юм хүм бичдэг байж байгаа. Тэгээд нэг нөгөө чинь гадагшаа сурахаар яваад. А тийм шүү дээ. Тэгээд тэр үед нь бас нөгөө нэг бас ингээл цагийн зураг байгаа шүү дээ. Тэгээ ингээ явж байгаад тэгээд Монголд ирсэн байхгүй юу. Тэгээ Монголд ирээд ирсэн юм уу гэсэн чи ирсэн. За тэгвэл нөгөө уулзалт гэдэг. Тэгээд уулзсан байхгүй юу. Тэгээ уулзаад тэгээд ирсэн чинь би тэр хүний хажууд тэр угаас мэдрэмж нь яг л ороод ирж байгаа байхгүй. Тэр нөгөө анх бүр яг нөгөө нэг тэр нэг догдолж байсан нэг бацаан те нөгөө нэг хажууд нь юм яриад ярьж явахгүй зүгээр ингээд урд нь гараад алхаа явж ирсэн тэнэг бацаан яг тэнд яг ингээд тэр охины хажуу тал тэр эмэгтэйгийн хажуу тал бас яг ороод ирдэг байхгүй нөгөө яг юм ярих гэхээр ярьж чаддаггүй тэгээд нэг юм бишүрхээд байгаа юм шиг ингээд бие цэгнээд байгаа юм шиг тэгээд урд нь гараад алхаад бараг худалч одоо хайчих ухааны юм ярих гээд боллоо арайч бас тэгж болохгүй. Тэгээ би бүр нөгөө нэг тэр би ч уус тамхи яа татдаг шүү дээ. Тэгсэн хажууд нь бүр ингээд тамхи татчих. Оо. Татахгүй ингэж явж маваад би бүр ингээд тэнэгтдэг байхгүй юу. Тэгээ бүр ингээд бодоод гэртээ ирээ бодоод яагаад тэр батаад байгаа юм бэ? Зүгээр өөр хүмүүсийн хажууд чи зүгээр те. Тэгээд ингээд хөөргөж юм шиг. Тийм тэнэгч юм шиг. Тэгээ өөр хүмүүсийн хажууд чи зүгээр ингээд хамаагүй ингээл маазраал инээгээл те өөр хүн амьтантай уулзсан маазраал ингээл өөрийнхөөрөө байгаад солиорол яваад идэг биз дээ. Тэгээд нөгөө эмэгтэйг чинь л яг юу хийлгүүл тэр эмэгтэй гоё аз жаргалтай байх юм бол гэж бодож модож ирватаад те. Тэгээд дараа нь дахиад уулзахдаа аа бүр ингээ явж маа. Тэгээд би удахгүй явнаа л гэсэн байхгүй. Тэгээд яг хэзээ явах нь тодорхойгүй. Яг удахгүй би юм явах гэж байгаа гэдэг. Тэгээ за гээд. Тэгээ нэг юм бас 2 3 ингээд нэг гоё уулзч муулзаад энэ тэр явж байгаа. Одоо болзох нь гэх юм бас цаашаа одоо бас гэхдээ болзоол юм л даа. Тэгээ нөгөө кино гарч ирээд. Явцдаг. Тэгээ явцсан тэнцээ чинь зураг авалт ийц та. Аа па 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 гэж хэлсэн чинь залгаад би одоо хэдэнд нисэх чинь чи ирж гаргаж өгөхгүй юм уу гэх. Тэгэл пүнк шүү дээ. Тэгэл би нэр яг нурсан шүү дээ яг ингээд пүнк гэл. Үнэхээр тэр угаасаа ирэхгүй угаасаа тодорхойгүй угаасаа 5 жил мэлжил хэдэн жил ирж яваа гэдэг угаасаа хэлсэн юм чи. Пүнк гэд унтсан. Тэгээ яах вэ? <laughs> Зураг авалтынхаас зөвшөөрөл авахгүй намайг нэг тэдэнд нэг судалчааш би нэг 2 хоног хот руу явчихад яг ямар зорилготой юм бэ? Тэгээ надад нэг ажил байна. Юу ирээд байгаа юм бэ? Энд 20 30 хүн байж чинь ингээд 50 60 уулаа ингээд байж чи яаж болох юм бэ чиний зураг. Тэгэл нөгөөдөг чи Бямба би яг онгоцондоо суух чинь би ингээ яалаа за тэгээд сайн сууж байгаарай гэл. Тэгэл өө мөө нөгөө нэг Булган аймгийн бугатан уул руу хараад юм бодоод. Нэг анзаарсан бол нэг байшин нөгөө байрны гадаа нөгөө нэг ингээд хажуудаа нэг кофе тавьсан нөгөө хөөрхий нөгөө нэг юм чихэвч зүүжсэн ингээд Тэр дүрс чи байгаа шүү дээ. Нэг ганс манс ингээд тамхиа тарьчихсан ингээд тамхиа тарьчихсан ингээд улаан дээлтэй өөр улаан дээлтэй ингээл юм хараал хажуу мажууд хүн амьтан ингээ юм ярьж байхад ингээд тэр мэрийг тоохчгүй ингээ байж идэг чи тэндээс панк ороод ирсэн. Тийм байна. Үерхлийн ер нь бол тийм байна. А тэгтээ бол ер нь бол зүгээр яг хүн амьтантай харьцаж бол үздэг. Одоо ингээ манайхан бас нэг юм байгаад юм шиг л шүү дээ. Зүгээр ингээд. Сайн уу майн уу гээд нэг юм те нөгөө нэг юм ойр зуурхан харилцааг нөгөө нэг юм бас юм харьцдаг марьцдаг гээд бас ойлгох гээд байдаг юм шиг. Энэ чинь хүнийг таныхын тулд эхлээд харьцаж үзнэ. А зүгээр тийм харилцааны Тэгээд харьцаж үзснээсээ тэгээд үнэхээр таалагдах юм бол арай өөр түвшний харилцаа марилцаа руу орж марах те. Би найрахгүй юм билээ. Чадахгүй юм билээ. Би чадахгүй юм. Та тэгэхдээ юу багар хөөр гэж өдний насны өндөрлөг дээрээс 17 8 өөрийнхөө ер хүсээ. Тийм. Мэдрэмжээр байгаа тань шиг. Дотор хүн 7 нас би одоо бол одоо болтол шинэ жил болоход би баярлдаг зөө. Би одоо бол 6 сарын 1 болоход би догдолдог нэрээ. Яг үнэн. 9 сарын 1 болоход хүртэл би догдолдог. Гоё тий. Бацаан байхад чинь нөгөө 9 сарын 1 болонгуут болох гол нөгөө шинэ авсан хувцас маргааш явах гал. Ингээд тэ ингээд эвгэж тавьчихал ингээд хараал байдаг шүү дээ. Аймар ач холбогдол өгдөг юмсан байгаа байхгүй тий. Бүх юм шинэ шүү. Бүх юм шинэ байхгүй. Тэгэл нэг жоохон хуучин юмтай очвол жоохон эвгүй тий. Аймар эвгүй. Бүгд бүр гялаардаг шүү дээ. Цүнх мөнх гутал хувцас юу гэдэг бүх юм шинэ тий. Бүх юм шинэ тэгэл нэг юм нөгөө нэг манай үеийн чинь нөгөө ориг пүүз гэдэг чинь аймар модтой шүү дээ. Муухай. Пистач ориг пүүз шаацсан байна. Тэгэл та нарыг оюутан болж байхад гялгар күрдэг, гялгар нөгөө нэг цүнх, гялгар цүнх, өвөл хөлдчихдөг, өвөл хөлддөг хогийн цүнх. Бас нэг юм нэг нэг талтай хүрдэг юм цүнх. Нэг талтай цүнх чинь мод болсон шүү дээ. Тийм цүнх хаяал дахиад тийм цүнх болж байна. Тэгээ энэ 5 4 шүр идэж штэ. Өө аймар идлээ штэ. Энэ ямар юм иддэггүй юм биш. Энэ бүгд тэр идвэл бас муухай штэ. Өө видео идэж шүү. Би нэг харагдаад байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ санийхыг чи хасчаарай гэж. Алиг. Саний дээр юм хайр дурлал. Гүү штэ. Одоо бүр ингээд. За би яах вэ? Тамнил дээр тэгж орлоо штэ. Би баахан хайртай. Love story. Бараг дүрсжүүлэхгүй. Гудамжинд хоёр хүүхэд таслаад ая тавьсан reel болгож байгаа. Би гайгүй. Би ч бас гайгүй гэх юм. Одоо уран бүтээл Уран бүтээл одоохондоо юм жоохон юм яана. Хөрвөлмөн төр л анхаарч. Яг үнэндээ. Өөртөө жоохон цаг өгöd нь. Би одоо яг суръя гэж бодож байна. Яг үнэндээ. Жүжигч нарын Үгүй өөр юм. Өөр юм уу? За. Тэгсэн цааш. Болохгүй юм л да. Гадагшаа яваа сурах ингээд судлаад ангид гадагшаа яваа сурах гэдэг юм гот шүү дээ. Эргэж ирэх баталгаагүй л гэнэ. Тэгээ би бүр гайхаад та. Үгүйсэн нөгөө нэг муухайгаар ярихад бол нээрээ хүн хаяа явахтад бол тэгэл эндээс явцсан ч гэсэн энд хүмүүс ингээл хаяал өмчрүүлэл ингэдэг шүү дээ. Тэгээ ийм юм яагаад бай гарч яхад ингэдэг юм бол би бас хэсэг бодлоо. Тэгээд угаасаа цаг хугацаа нь болоогүй юм чи болох байлгүй дахиад нэг гоё суръя гэж бодож байна. Яг үнэндээ залуучууд ч аймар юм хум уншдаг болчихжээ новшнууд. Тийм шүү дээ. Одоо ер нь л өдөртөө л нэг ном хоёр суухгүй бол болохгүй шүү. Тийм ээ. Хэл суръя. Хэл суръя, англи хэл сурах. Хэл суръя, англи хэл суръя. А солонгос хэл яах вэ? Би чи өөрөө солонгос хэл. Хангу манараа. Гоё л. За чи нэг тэгээд нэг ард талд нэг сайхан юмнуудын дэвсээд байгаа. Үнэн Тэднийг чи бартаад. Миний юм ярьсан юм болгон дээр л үнэн юм дэвсээд. Уг нь ингээд хүмүүст ингээ гоё гоё энергитэй гоё нэг инээлгэсэн юм хийгээд тэгэнгүүт нөгөө хүмүүс маань намайг мэдрэл муутай хүн юм байна гэж хүлээж аваад. Өөрснөө л болдгоо байгаа байхгүй. Угсаа тийш аймар сонин. Тэгээд тийм хүмүүсийн мэдрэмжийг авч үзчихээд л тэр хүмүүсийн талаар ярих байх гэж би боддог. Түүнээс одоо л үнэхээр ойлгодог юм уу? Тийм. Үнэхээр аймар сонин шүүмжлэлтэй. Саяхан аа энэ надад бүр ток шоу болчлоо. Саяхан нөгөө нэг охин тэр дуулдал охин юм шиг байна. Нөгөө нэг эмээ өвөө ээж юугаа пранк хийж байгаа байхгүй. Аа би хүнтэй нэг залуу хажууд байна, би үнсэлцчихүү гээд нэг юм пранк хийцэн байгаа байхгүй. Тэгээд тэгсэн. Доод талынх нь тэр одоо дөнгөж нэг 14 мөртөл 13 мөртөл жоох охин байгаа байхгүй яг. Тэгсэн доод талын комментууд нь аймар аймар 70 хэдэн коммент байна зэ. 70 миний харсан ингээд 70 70 ингээд хараад тоогоод 70 хэдэн коммент байна. Тэрэн дээр штэ хар багаасаа да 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 да. Өө сайн. Хүүхэд юм уу, хүүхэн юм уу? <laughs> Fuck, тэрэнд юм ямар хамаа байна. Тэ? Одоо би ингэж байгаа байхгүй. Надад ингээд дахиад энэ ар талд нь юм надаас холдоо юугаал тавиад байгаарай. Надад ингэдэг байхгүй, ингээд таалагдахгүй юм байгаа шүү дээ. Тэнгүүт би тэрийг заавал ингээд share лээд юм уу доор нь comment бичих шаардлагагүй байхгүй. Би тэр чинь надад төрж байгаа сэтгэл шүү дээ. Өөр хүн заавал миний тэрийг харах ёсгүй байхгүй. Тэгвэл хүн юм үзснээ аа за энэ ямар тэнэг юм бэ гэж бодлоо, зүгээр өөрөө л бодоол дээш шүү дээ. Үзэх зөндөө юм байгаа шүү дээ. Тэрний доор ороод тэгж ямар тэгэл заавал юм бичих гэдэг нэг төрлийн хүмүүс байна. Ямар ч утга учиргүй бүтэн ч үзээгүй хараадаг хүн төрлийн ч. Би бас тэр сая тогооч гэр бүл дээр бас нэг юм яасан, анзаарсан. За яг хөө тэр гоё л доо. Ирж байгаа нь бол гоё л байна л да. Яг үнэн хэлэхэд те. Ангиудаа хурдан оруулаач. Хэвээ ядаргаатай мадаргаатай гэсэн comment ууд бас байсан байхгүй. Би бодсон. Энэ чинь бидний гаргасан өөрсдийн төлөвлөгөөний дагуу орж байгаа зүйл тийм үү? Тэр хүн зүгээр л нэг нөгөө нэг тэр төлөвлөгөөний дагуу л сууж байгаа л үзчихэл дээ тий. Тэр хоорондоо эсвэл тэр анги нь ортол аль эсвэл өөр дахиад сонирхолтой юм үзэл дээ. Тэгэхгүй шууд хэзээ орох вэ? Ядаргаатай юм хурдан оруулж болдоггүй юм уу? Үгүй ийм байна. Одоо би энийг бол марк. <laughs> За одоо бид хоёр энэ одоо юу гэх вэ? Юу гэдэг подкаст болох вэ? Одоо нэг ийм байна зэ. Тэр одоо тухайн үеийнхээ би маркетинг байсан л гэж боддог. Үзэгч байгаа учраас уран бүтээлч байна гэдэг чинь одоо тухайн үеийн маркетинг л байсан гэж би боддог. Одоо орчин үед надад бодогдоод байдаг юм нь болохоор зүгээр ингээд уран бүтээлчид юм хийж байгаа болохоор л хүмүүс юм үзээд байгаа байхгүй юу үндэ. Ингээд өчнөөн төрлийн янз янзаараа хоолных байна уу, уянгийн байна уу, драм байна уу, тэ бүх төрлөөр нь ингээд бүр ингээд маш их хэмжээгээр хийж байгаа шүү дээ. Хүн сонголттой байхгүй. За энэ надад таалагдахгүй маань больчих. Энэ ангиа удаан оруулаад байгаа юм. Энийг больчих, энийг үзэн гэдэг чимээгүй үзэх боломжтой. Тэгээд таалагдсан юмаа зүгээр хүлээгээд үзэх тийм сэтгэл зүйтэй л байх хэрэгтэй байхгүй. Түүнээс нэг заавал тэр хүн үзэж байгаа болохоор бид нар юм хийж байгаа юм шиг гэж нэгдэг. Тийм хараадаг. За тиймэрхүү л тэгээд ирж орсонд баярлалаа. За баярлалаа, гоё амттай хоолоор дайрсанд баярлалаа юм. Ёстой сайхан хоол. <laughs> Өөш дараагийн дугаар дээр ер нь хоёулаа нэг өөр хүн аваад сууж л яадаг юм бэ? Гадаа солигдсон тий. 6 сар хүртэл ах нь бас нэг бас тэ наануу цаануу бас дахиад нэг цээж мах чинь бас хямдхан юм биш шүү дээ. Хилэн хоёр хилэн бас 20 мянган төгрөг. Миний энэ хийж байгаа юм чинь нөгөө нэг аймар зардал ихтэй. Тийм үү? Гүү зүгээр шүү дээ. Хоолны контент чинь аймар зардал ихтэй юм шүү дээ нээрээ. Тэгэн. Ах нь болохгүй бол хоол хий. Тэгээ чи энэ ч яриа байж ах нь энэ сайхан хоолоо хийгээ за. Нэг нь яриа. Яриад байгаараа хоёр гэдэг ороод. Та бүхэндээ за. Одоо камер унтарч Одоо камер унтраач хуушуур edit.